Minecraft. Oh yeah. Take that, you zombie. Энд ирчих л та. За, ирчлээ шүү миний дөө. It's show time. Сэргэлэн хөгжилтэй. Хэ? Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татан даруухан. Тунх. Мөнх тунх нарцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармаасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. За, ахын дүү, цай ундаа уучих уу? Өө тий. Манай дөрөв ирээгүй байгаа юм уу? Харин тех сумаас ирээгүй л байна. Миний дүү сайн яваад ирсэн үү? Өө тэглээ. Нөгөө хэд маань хэзээ ирэх юм бол? Удахгүй байх өө. Ах эгч хоёр хүргээд ирнэ гэж байсан. Тунхын аав ээж нь үү? Аа. Тэр хэд яг юу хийж явж байгаа юм бол? Тэмээ унана гээд л инээлдээд байсан. Тунхын аав ээж нь аягүй их хонь малтай тий. Аа. Мөнх тунх хоёр бүр багын найзууд уу? Аа. Би Мөнхтэй хотод найзалсан гэхээр чинь бараг л багын найзууд нь юм байна тий. Аа. Засхан хотод байхаараа бүр юу ч хийхгүй хэвтээд л хэдэн шít. Басар яг хөдөө яг хотоо манаж чаддаг юм уу? Аа. Манай дөрөв баахан үлгэрээр аялсан уу? Аа. Та хоёр нь энэ үлгэрээр аялах төхөөрөмжийг анх яаж хийж исэн? Анх та өөрөө аялдаг байсан уу? Тантай хамт хүмүүс аялдаг байсан уу? Яаж ажилладаг юм бол? <laughs> Ах нь чамд ер нь нэг гоё юм үзүүлэх үү? Вау, тэгэл дээ. За, тэгвэл хүлээж байгаарай. Яа. Пүүх. Хүү. Өө за бараг Харри Поттер болчлоо штэ 10 ахаа. <laughs> Тэглээ шүү. За, энийг уншаад дуусахаар хоёулаа боролдоон цагийн бодлын хайрцаган дээр очино доо. Тэгээд миний дүү анх яаж үлгэрээр аялж эхэлснийг хармаар байна уу? Ваа, тэгэл да. Бэлэн үү? Билээ. За, ингээд. Үгүй, би ямар сонин болчихов. Үлгэр ярьдаг хэсэгт орохоор ийм болчихдог юм уу? Нэг сонин яриад тах юм. <laughs> За, анх бидний аяллын түүх ингэж эхэлсэн юм даа. За, тэгвэл арваа минь, би ингэж бодож байна. Айл айлаас таван хонь аваад зуднаар хэцүү болсон хүмүүстэй хотлуулан тэтгэвэл ямар вэ? Пүүх, Мөнхийн аав нь яг мөнх шиг ярьд юм байна те. <laughs> Бүр яг шүү. Санал нийлж байна шүү. Би ч гэсэн дэмжиж байна. Пүүх, тунхын ээж нь мөн үү? Ямар ижилхэн. За, тэгвэл би хонио наашлуулчхаад ирье дээ. Арваа, наадах чинь юу вэ? Аа, би энэ мөчрөөр ийм оньсон тоглоом хийсэн юм. Пөөх, ямар хөөрхөн юм бэ? Нээгддэг юм уу? Аха, эндээс нь татахаар ингээд нээгддэг юм. Ямар мундаг юм бэ? Өөрөө онсон тоглоом хийгээд л. <laughs> Баярлаа. Өө, Тулуу маань хүрээд ирлээ. За, хонио туугаад ирэв үү? Найзуудаа, энийг хар даа. Хөөх, юу вэ? Би сая хонь цуглуулна гээд чулуу түүж явсан чинь ийм сонин хэлбэртэй чулуу оллоо. Найзуудаа, тэр буланд гэрэлтэй байна уу даа? Тийм байна. Яа, хэдүүлээ бүр үлгэрт гардаг шиг юм болоод нүгүү юу? Үлгэрт, үлгэрт, үлгэрт. Дэлхийн түмэн үлгэр дунд дээд үлгэр гэж байдаг. Дээд үлгэрийг олж авбаас хамгийн чухал мөрөөдөл чинь биелнэ. Тэр гэрэлт чулуу ингэж хэлчихээд алга болсон юм. Түүнээс хойш ах нь дээд үлгэр гэдэг зүйлийг хайж эхэлсэн юм даа. Үлгэр үлгэртээ дээд үлгэр гэж юу байдаг болох? Мөрөөдөл дотроо хамгийн чухал мөрөөдөл гэж юу болох талаар мэдэхийн хүслээр олон жилийн турш цөхрөлтгүй шинэ зүйлсийг бүтээн нээж байлаа. Энэ хугацаанд манай хоёр маань ч шантарсан, том болцгоосон, үүний талаар бараг мартацгаасан даа. За, ингээд холбочихвол хэдүүлээ үлгэрээр аялах нь байна шүү дээ. За, бэлэн үү манайхаан? Одоо үлгэрт итгэхээ больё дөө. Хэдүүлээ том болчихлоо шүү дээ. Яасан бэ? Багадаа харсан зүйлийг бид үнэхээр сонссон үгүйг мэдэхгүй шүү дээ. Олоход их ойрхон байгаа шүү дээ. Бид нар зөндөө хайсан шүү дээ. Одоо больё дөө. Гэхдээ Одоо хангалттай биз дээ, Арваа. Гэхдээ та одоо үлгэрийн машин бүтээсэн юм чинь хайж байгаа сте. Ах нь машинаа бүтээгээд үлгэрээр аялж чаддаг болсон ч нэг зүйлийг ойлгоогүй байсан юм. Дээд үлгэрийг олохын тулд юу хайж байгаагаа мэдэхгүйгээр цэвэр ариун сэтгэлээр адал явдлаар аялах хүсэлтэй хүүхэд л олох боломжтой юм. Мөрөөдлөө биелүүлнэ гэсэн зорилго тавьсан бид гурвын хувьд дээд үлгэрийг олно гэдэг боломжгүй зүйл болсон. Хүүх, манай дөрөв энэ талаар мэддэг үү? Манай дөрөв үү? Манай дөрөв дээд үлгэр гэж юу байдаг талаар юу ч мэдэхгүй. Дээд үлгэрийг олвол мөрөөдөл нь биелнэ гэдэг талаар огтхон ч мэдэхгүй. Адал явдлаар аялах хязгааргүй их хүсэл мөрөөдөлдөө хөтлөгдөн. Цэвэр ариун сэтгэлээр адал явдлаар аялаж яваа юм шүү дээ. Греми, энэ чи бид хоёрын дундах нууц шүү. Би хэлэхгүй Арваа ахаа. Амлаж байна. Мөнхтунх маань нэг л өдөр дээд үлгэрийг олно гэж би итгэдэг юм. Nice. Бүгдээрээ бэлэн үү? Oh yeah. Би жолоо барьчих уу? <laughs> Машингүй штэ. Let's go. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Мөнхтунхын.